төрсэн сургуулийн байргуу болоод 14-р сургуулийнхан 3 жилийн үүрэг үзэж байна. Сурагчид гэрээсээ хоол зам туулж, орой хичээлдээ ирж очиход бэрх байдаг тухай эцэг эхчүүд нь хэлж байгаа юм аа. Нэмэлтээр давтлага авах, дугуулан секцэнд хамрагдах гэх мэт сургалтын бусад хэлбэр 100% байхгүй болсон. Хүүхдүүд өмнөх үе бодол сургуульдаа ирэх очих замдаа төөртөж, сурлагын дүм буурсан гэдгийг сургуулийн удирдлага болоод багш нарын төлөөлөл хэлж байна. Нөлөөлгүй яах вэ? Боломжоор энэ чинь мэдээж анги танхимтай байж ээж багш нь хүүхдээ хөгжүүлнэ. Цаг л гарвал манай багш нар хүүхдүүдтэй нэмэлт хичээл явдаг. Хүүхэд бүрээ хөгжүүлэхийн тулд хүүхдүүдийнхээ сонирхол дээр тулгуурсан нэмэлт хичээлүүд, сонгон секс дугуйлангууд явагдах хэвээр энэ бүх юм бол байхгүй байна. Зарим нэг мэрэгжлийн хичээлүүд байна. Под группээр орох хэвээр зайлшгүй шаардлагатай байдаг. Энэ асуудал бол байхгүй. Энэ явдлыг бол бид 3 жил төвчл одоо явж л байна. Хошин миний нэрмжт 14-р сургууль. За ирэх 9 сарын 1-нд бол дунд ангиас нь 2 анги, бага ангиас 3 анги одоо хаана хичээлэх нь тодорхойгүй байгаа. За 22-р сургууль дээр бусад одоо тарааж байрсан 4 сургууль дээр дахиад нэмж одоо анги оруулах ямарч боломж байхгүй дүүрчихсэн байгаа гэдгийг бол хэлсэн байгаа. Тэгэхээр энэхүү барилгын ажил эхлэх гээд ямарч вэ ингэдэг нураацсан байгаа энэхүү ажлыг төлөвлөсөн хугацаанд хийж гүйцэтгэхгүй бол сурагчдын сурах эрхийн асуудал дахиад л яригдахаар байгаа юм. Яг одоогийн байдлаар манай сургууль 1-р ангид бид нэр 7 бүлэг л авах хэвээр. Гэтэл статистик мэдээгээр судалгаа аваад үзэхээр 9-10 бүлэг нэгтгэх юм байна. За тийм учраас бид нэр 1-р ангид элсэж байгаа 3 одоо нэмэгдэж магадгүй 3 анги хаана оруулах вэ? Бас юм бэрхшээл үүсч. За 2-р нь болохоор энэ жил 12-р ангийн 4 бүлэг төгсөж идэг. Гэтэл 5-аас 6-р ангид шилжиж байгаа хүүхэд нь 7 бүлэг бийж идэг. Ингээ бас дунд ангид даруй одоо 3 бүлэг хаана ичлэх вэ гэдэг ийм асуудал үүсч байгаа. Тэгэхээр ийм асуудлуудаас болоод манай сургуулийн барилгын асуудал бас л биднэрт асуудал үүсгэж байна. Бид нэр хичээлийн жил хаана яаж орох вэ гэдгээр л хүртэл одоо биднэрт асуудал болж байна. 14-р сургуулийн асуудал зөвхөн энэ сургуулийн багш сурагчдын асуудал биш болжээ. 14-р сургуулийн 2700 гаруй хүүхдүүдийг тараасан 22-р сургууль, 53-р сургууль, 44-р сургуулийнхан мөн адил хүндхэн нөхцөлд хичээллэж байна. 3 ээлж болсноос үүдэж нэг ангид суралцж байгаа хүүхдийн тоо хэвийн хэмжээнээс хэт их болж сурах эрх зөрчигдсөөр байгаа юм аа.